За, та бүхэнд энэ өдрийн мэнд хүргье. За, бид өнөөдөр Монгол Улсын нэгдсэн төсвийн 26 оны төсвийн хүрээний мэдэгдэл 27-оос 28 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төслийг хэлэлцэж байна. Өөрөөр хэлбэл 26, 27, 28 онуудад улсын эдийн засаг санхүүгийн байдал, нөхцөл байдал ямар байх вэ? Ард иргэдийн амьдралд хэр наалдах вэ гэсэн төсөөллөө хэлэлцэж байна. Тийм учраас ард түмний ахуй амьдралтай холбоотой асуудлыг ард түмэнд ойлгомжтой энгийн үгээр асууя, энгийн үгээр хариулж өгөөрэй гэдгийг бас хүсмээр байна. За, нэгдүгээрт ирэх онуудад ард түмний нуруун дээр дарамт болж байгаа татварууд болох аж ахуйн нэгжийн орлогын албан татвар, хувь хүний орлогын албан татвар, нэмэгдсэн өртгийн албан татваруудыг яаж бууруулахаар тооцож байгаа вэ? Сонгуульд өрсөлдөх болохоор бүгдээрээ татвар бууруулна, татвар бууруулна гэж бүгдээрээ ам амандаа шаагьдаг. Хэдий ч яг энэ төсөөлөл дээр чинь татвар буурж байгаа юм бол харагдахгүй байна. Нэгдүгээрт. Хоёрдугаарт төсвийн тогтвортой байдлын зөвлөлөөс өргөн хэрэглээний бараа үйлчилгээний үнийн өсөлт буюу инфляцийн түвшин 8.2 хувьтай байхаар тооцсон байхад 7 хувьтай байна гээд оруулаад ирсэн байна. А гэтэл бодит байдал дээр бол инфляц бас маш их өсөж байгаа шүү дээ. 8-аас 9 жилийн өмнө Монгол Ардын намынхан доллар 1700 төгрөг боллоо гээд 17 боодол одоо нэгдэхийн дэвсгэрт бариад оролцоогоод байсан шүү дээ. Гэтэл өнөөдөр долларын ханш 3600 төгрөг болчихсон. Энэ 100 өвөл хавар намар одоо доллар дахиад яаж нэмэгдэхийг би бол мэдэхгүй байна. Та нарт мэдж байгаа юм байна уу гэж асуумаар байна. Гуравдугаарт төрийн албан хаагчдын цалин, өндөр насны тэтгэвэр, бусад тэтгэмжийг инфляцийн түвшинтэй уялдуулан нэмэгдүүлнэ л гээд байнга одоо лоозогносон маягтай ярьдаг болсон. За, энэ нь одоо нэг шавх руу тусааж байгаа юм шиг 6 7% л нэмэх юм байна. Ер нь бол энэ төрийн албан хаагч ахмадын тэтгэврийг, цалин тэтгэврийг. Тэгэхээр энэ эмч багш, тийм ээ, үйлчилгээний жирийн албан хаагчдынхаа ахуй амьдрал ямар байгааг дарга сайд нар маань та нар ер нь мэдэж гэнэ үү? Олон жил одоо ингэж явсан. Ойлгох болоогүй юу? Одоо хэзээ энэ ард иргэдийнхээ гар дээр нэг хүн шиг амьдрах цалинг тавьдаг болох юм бэ? Энийг нэг тодорхой хариулж өгөөч. Хариулт өгье. Сангийн сайд Болдын Чавхлан. За, Мөнгөжээ гишүүний асуултанд хариулъя. За, дахиад хэлье дээ. Бид төсвийн хүрээ ярьж байна шүү. Төсөв яриагүй. 10хан тоол ярьж байгаа. Төсвийн чинь зардлын чинь дээд хязгаар, орлогын доод түвшин гээд таны саяны ярьсан зүйлтэй холбоотой ийм хоёр дээд доод хоёр хязгаар л ярьж байгаа. За, таны яригдж байгаа асуудал бол төсөв өргөн баригдах үед илүү их тодорхой болж ирнэ. Нэг тал та бол одоо нэг талаараа татвараа бууруул гэж ярьж байна, нөгөө талаараа зардлаа нэмж болохгүй шүү гэдэг. Энэ хайчин дотор л одоо энэ төсвийн хүрээ, төсвийн төсөв хоёр маань орж ирнэ. Хоёр талаас хязгаартай. Та багш нарын цалин нэмэхийн тулд бид төсвийн орлогоо нэмэх хэрэгтэй. Татвараа бууруулж байгаад л нэмнэ дээ. Тэгэхээр одоо яаж явж таарах вэ? Та бас энийг өөрөө нэг бодоорой. За, дахиад хэлье. Энэ удаа төсөв яриагүй, бид төсвийн хүрээ ярьж байгаа. Эдийн засгийн хөгжлийн яамнаас орж ирсэн энэ засгийн газраас орж ирсэн манай энэ төсвийн хүрээг ярьж байгаа гэж ойлгоорой. За, яг гэхдээ бид аж ахуйн нэгжийн орлогын албан татвар, хувь хүний орлогын албан татвар, нэмэгдсэн өртгийн албан татвар, татварын ерөнхий суурь хуулиндаа бид өөрчлөлт оруулахаар бэлдсэн байгаа. Ер нь хангалттай хэлэлцүүлэг хийсэн. За, энэ удаагийн онцлог гэх юм бол харин их хуралтайгаа бид нар хамтарч төслүүдээ боловсруулж ажлын хэсэг хамтарч ажиллаж байгаа. За, ирэх 7 хоногт ер нь өргөн барина гэсэн ийм ажлын төлөвлөгөөтэй явж байна. За, тэр үед илүү их тодорхой ярина биз. За, цалин дээр бол харин би Мөнхжээ гишүүнээ тантай санал нийлэхгүй шүү. Хамаагүй ингэж бас хийрхэж болохгүй. Сүүлийн жилүүдэд бас бид ер нь төрийн албан хаагч нарын цалинг одоо нэмэх, ялангуяа одоо сүүлийн жилүүдэд энэ өссөн үнийн өсөлт инфляцтай уялдуулж нэмэхийн тулд энэ төсвийн бүх боломжуудыг тийш нь чиглүүлсэн. 6 7% биш шүү. 30-аас 40% нэмэгдсэн байгаа. Төрийн албан хаагч нарын яг гар дээр авч байгаа цалин. 30-аас 40% нэмэгдсэн сүүлийн 3 жилийн дотор. За, цаашдаа яаж нэмэгдэх вэ гэдэг чинь өөрөө хуультай. Та өөрөө хуулийг нь баталсан. Үнийн өсөлттэй уялдуулж гэж байгаа. За, үнийн өсөлтийг бол төв банк гаргадаг, статистикийн ерөнхий газраас гаргадаг. Тэр хүрээнд нэмээд явах ийм л одоо зардлаа ирэх оны төсөв дээр багтааж орж ирнэ. Энэ удаагийн төсвийн хүрээн дээр бол энэ тоо байхгүй. Энэ төсвийн хүрээ бол тийм тоо харуулдаг ийм хууль биш.